Монгол Улсын Ерөнхийлөгч Баттулга боловсрол шинжилгээ ухааны сайд Л.Энх-Амгалан нар спортын бүтээн байгуулалтын төслүүд явцтай танилцлаа. Мөрөөдөл биелэх мөсөн өргөө төсөл Зүүн Азийн залуучуудын наадам 2023, Олон улсын залуучуудын ногоон наадам 2025-ыг хүлээн авах спорт цогцлолын төслийн барилгын ажилтай танилцж мэдээлэл сонслоо. Төслүүдийн үрээнд 3500 хүртэлх хүний багтаамжтай Монголын анхны битүү дээвэртэй спортын ордон, төрөл бүрийн спортын тэмцээний зохион байгуулах зорилготой 2100 хүний багтаамж үхэ спортын цогцлбор барьж байгуулж байна. Бүтээн байгуулалтын ажлууд дэлхийн нийтийг хамарсан цар тахлын улмаас удааширч хэсэг хугацаанд цаацсан ч өнөөдрийн байдлаар ажил хэвэн үргэлжилж байгаа гэлээ. Дээрх төслүүд хэрэгжснээр Монгол Улсын спортын салбарт олон улсын стандартад нийцсэн материалыг баац тавуулж, төв дэлхийн бүсийн хэмжээний спортын тэмцээн уралдааныг эх орондоо хүлээн авах боломжийг нээж байгаа юм. Улмаар Монгол Улсын үндэсний шигшээ багуудын өрсөлдөх чадварыг олон улсад сайжруулж, тамирчдын амжилтыг ахиулах, ялангуяа өвлийн спортыг хөгжүүлэхэд томоохон тусдын болно гэдгийг салбарынхан онцолж байсан юм. Шилжилтийн насны үеийн хүүхдүүдийн хөтөлбөр байх хэрэгтэй байна. Энийг бол бүр онцгой анхаарах хэрэгтэй байна. Бид түр яг энэ дээр бол хоцорцсон. Одоо энэ Азийн орнууд энэ дээр их анхаарч байна. Европын орнууд бол тэр чигээр нэг үндсэн хөтөлбөртэй байгаа даа байхгүй. Яг нөгөө шилжилтийн нас буюу буруу зүрх татагддаг энэ одоо нөхцөл байдал дээр л анхаарах гэж тэрийгэ наадам гэж хэлсэн. Одоо энэ коронавирус уруу дуусах чадсангүй л дээ. Монгол улсад анхудаага баригдаж байгаа олон улсын олимпийн хорооны стандартад нийцсэн мөсөн голгуурын талбай бүхий битүү дээвэртэй спортын ордны шав тавихаас л 2019 оны 4-р сард болж байсан билээ. Улсын төсвөөс хараат бусаар үндэсний аж ахуй нэгжүүдийн санхүүжилтээр хэрэгжиж байгаа тус төслийн барилга угсралтын ажил үндсэндээ дуусаж, дотоод засал мөсөн шалыг тавих ажил эхэлсэн байна. Мөсөн голгуурын ордон нь олон улсын олимпийн хорооны баримтлах стандартын 60x30 метрийн хэмжээтэй мөсөн голгуурын талбайтай, тамирчид, шүүгчид ховц сольх өрөө, хэвлэл мэдээллийн ажилтнуудын өрөө, эмнэлгийн анхан шатны тосломжийн үзүүлэх өрөө гэд зөвхөн уралдаан тэмцээнд зориулсан 10 гаруй өрөө таслагатай юм байна. Бид нар чинь хамгийн их өвлийн сартай уусахгүй. Өвлийн олимпиад цагаан хуцаар орд. Тэр чинь нөө бодлого байхгүй юмаа л гэсэн үг. Одоо ингээм мөсний ордонтой болчих юм бол юу гэж янаа хэрэг энд жилийн 12 сар хоккей тоглоод нөгөө шорт трек гээд бэлтгэлээгээд стандарт энийг ингээ үржүүлэхэд дэмжээрэ улсаас дэмжихгүй бол бүх юм зогсдог нэг тийм зовлон байдаг штэ. Энэ дөрвөн камер энэний нэг камертай тойроод 8 туслах камертай. Тэгээ энэ суудлууд дээр янз бүрийн фай ч юм уу янз бүрийн болохоор фикс болж авч тодорхой зөвлөгөө татаж авч биш л гээд мөн хүн юмаа үлдээчихвэл тэрийг бас юу яана сандал дээр юм үлдвэл. Тий, одоо ингээд дөрвөн талд энэ зүгээр дотор энэ талаас үзэгчээ суудыг бүрэн хянана гэсэн үг. Монгол улс 2023 онд Зүүн Азийн залуучуудын наадам, 2025 онд олон улсын залуучуудын ногоон наадмыг Монгол улсын ерөнхийлөгчийн нэвэлдээр эх орондоо зохион байгуулна. Анх удаага эх орондоо наадмын статустаа 12-оос 21 төрлийн спортын олон улсын тэмцээнийг хүлээн авах болсонтой холбогдуулан спортын цогцлолбрын төслийн бүтээн байгуулалтын ажил 2019 онд эхлэж төслийн явц 60% үргэлжилж байна. Төслийн эхний барилга байгууламжууд 2021 оны 11-р сараас ашиглалтанд орох бол төслийн нийт ажил 2022 онд дуусах юм.